Яаж дөрөв? Наад хэлэх гээд очтой ганц ч юм байхгүй. Оо, за, сайн байна уу та? Аа, сайн байна. Сумын аж ахуй. Харин. Наад би комсомолын аж өнөөдөр чи одоо 7 сарын 11 гэдгийг мартсан явж байна үгүй юу? Үгүй, бүгдээр. За, тэрхүү минь нөгөө нэг наад би одоо болох сценарийг бичсэн үү? Манай сумын ганц зохиолч юм байна да. За, тэр чи За, гэж байгаа дараа. За. Царуул замын наадмын ерөнхий хөтөлбөр гэж байгаа. За, болж байна. Сумын наадмын өглөө. Сумын наадмын өглөө 10 цаг төв талбайд уртын дуу шиг. Сумын холбоо чинь Долзод авирсан явуулах юм аа. За, зүгээр тийш Монгол наадам уртын дуугаар эхлэхгүй өөр юугаар эхлэх вэ? Өө, тэр Долзод чинь төдий шүү хөөш. Уртын дуу явж байна, богны дуу явж байна мэдэхгүй байж мэтгэл шүү. Аа? За, тэгээ цааш нь. За, ингээд энэ наадмын талбай чинь одоо бүхэлдээ мөнгө өнгийн дарцаг шаараар чимэгдэж сумын нийт 350 нар дэргэд суусан байх нь цэцэг түндийг санагдуулна гэж. Цэцэг түндийг санагдуулна. Тий. Гурван сайхны талаас нь сайхан болж л дээ чинь. Манай сумынхан наран шарагцаар байгаа нааш харцгаа гэж мэдтгэх бай суу гэх биш үү? Цэцэг түндийг санагдуулах нь юу болох вэ? За, тэгээд аж ахуйн дарга Баттөдөр авирсан юм. Оо, цаа чи найдвартай. Айгуу бол хүний нүр улаан шараар будаад ч явж магадгүй юм байна. За, тэгээ цааш сонсъё. За, ингээд одоо энэ төв талбай урдлын насар дээр чинь одоо 150 морин хуурч мянган уртын дуучид байраад исэн байх нь багталтай харагдана. Одоо ингээд 150 морин хуурч байх юм биз дээ. Тий. Мянган уртын дууч дуулна гэж чинь сайхан шүү. Биш хотын наадмаас гоё болох юм аа. Тэр одоо мянган уртын дуучдын чинь урд одоо манай сумын уран сайхан ч ган хоолой одон чимэг гарч ирээд уртын дуугаар шорох наадам. За, ястай их гоё зохицуулсан байна чинь. Манай ган хоолой бол янзын сайхан. Чи өөрөө жороод ирэх хөөш. За, ой за чи юмтай яагаад танилцахгүй юм. За, одон чимэг минь сценар гарсан байна. Их сайхан газар одоо нээж дуулах нь байлээ. Чи юу ч юм бэ чи? Ноднингийн наадмаар чи бас ингэсэн явж ирсэн шүү дээ. Одоо яах вэ? Энэ бас нааханд одоо арга хэмжээ ав. Ямар юм аа? Өндөгөө тэр нарийн чи хаваа тэр өндөг мөндгийг За, энэ надтай зүг явжсан энэ хайж. Чи цуг хажууд явж байгаа юм. Хэн нэг өөрийгөө хангалсан хүүхэн байх юм энэ одоо. Хош хош яваад байж нэг өндөг олоод тэр мэдээ энэ дуушны шоолоор сүйд болцсон байна. Үгүй дарга. Манай суманд чи өндөг битгий дахиач байхгүй шүү дээ. Ёо. Одоо яана? Хувьдаа ганц дахиад хичээчээд явахад яадаг болсон байдаг юм бэ та нар чи. Одоо ой тэр музейд өндөг харагдаад байгаа юм тэр яа тийм. Динозаврын чулуудсан өндөг үү? Зөв өндөг байт юм шүү чи. За. Одоо энэ хош хажуу сум руу яв мэдэв үү? За. Аа, тэгээд нэг ганц ширхэг өндөг олоод ирээ. За дарга. Тэгээ хийх юм. Чи ганц хоолоор ганц өндөг хаваасах юм биш үү? За, байж за За, байж байна. Чи хажуу сум руу яваад та чи шээд өндөг олоод ирээ мэдэв үү? За, тэгээ. Чи капитан зүгтээ бичээрэй. За. За. Өөрөө яг өндөг идээд угаан шагаа болчихсон юм чи. Эд хүүхэд хоолгүй. За, ганц дуу дуулаад гараад ирэхийн хооронд хүүхдүүд ч өнгөрөөд өгч Өөрөө өндөг идээд тасгалаа хүүхдүүд хоолгүй санаа зовоод хоолойч байхгүй. За. Юу ч болоогүй байхад нийт идээд өгөх гэж одоо. Чи яваад манай эхнэр дээр очиж мэдээ манайх нэг хоо махцаа авсан ба энд авир авч ирээд өгөөд гэж. Тэгээ яах вэ? Ээ, энэ шунлын үгийг сөөн хоолойгоор ярих чи ямар муухай сонсогдох юм бэ? Манайх чи олон хүүхэдтэй. Нэг гуяас нааш намайг За, байж байж та чи. За, би чи яваад ганц гуя олоод. За. Яхад вэ? Бас нэг зовлон байна. 7 жилийн өмнө надад нэг улаан бэл хийж өгсөн. Жил болгон өмсөөр ганц цэнэ. За, зүгээр хээш дээ. Ганц наадам яа. Зүгээр. Наадтайгаа дуулчааш шүү. Ямар хамаатай, ямар хамаатай. Нэг олны өмнө гарч муухай юм аа. Наадтайгаа. За, байж бай байж. Чи яв хөөш. Арга мэж өгч байгаа нэг тор авдаг би мэдүү. Аваагаас ажлаа хийж байгаа аваатаараа мэдүү. За, тэгээд дийл хайтар бодоо. Одоо болсон биз дээ гэж наа. За, нөхөр минь ийм олон юм шаардчаад цөөнгөтөд явж яваа. Баярлалаа тахам. Найр ихсэд бай та. За юм. Найр ихсэд бай. За. Чи өөр юу ч гандаж магадгүй мэдэв. За. Хой. За, арай гэж гарч байгаа юм бүр амнаа. За. Бүр таг болсон. Ямар юм хийж та нар одоо.. Аанаас бас их хүчит дотор байшин. Яг манай байрны гэрийн найр нар чи дэлхүүрээд эхлэх чинь бүтэн 24 цаг дуулж байгаа юм чинь. Наа чинь жоох юм амсгаалаа тэгээд дуулаад унтдаг шүү дээ. Та нар ерөөс энэ хүний чинь хоолой өөрийнх нь хоолой сумын мэдлэг хоолой гэдгийг мэдэж байна мэдэхгүй нэ. Сумын хоолой битгий ашиглаад байгаарай та нар зүгээр. За тэгээ цаашаа сонсъё. Аа, за дараа гэж байгаа. Одоо ингээд энэ одоо төв талбай дээр чи одоо барьцаад иргэнэ. Гурав иргэн. Гурав иргэн дөрөв шүлж үсэрсэн шүү дээ. За Тэгээд тэр дөрвний чинь өмнөөс утаа саагаад 900 гүнжүүд одоо яг тэр зэг дээр буух юм байгаа даа. Янзын юм болох нэ аа. Тэгээд одоо тэд нар буугүй л одоо засаг дарга та 9 9 81 метр урт цагаан эсгийн дээгүүр 9 мөрлгөөн дагуулаад 9 хөл цагаан тугаан гарсаар гарч энэ төр дээр ачаа зогсох юм байгаа шүү дээ. За наа чи болж байна. Яг тэнийг энэ төр дээр зогсов уу л сумын гач Дамирангийн дохиогоор За 15 минутын туршид салют. 15 минутын туршид. Эй. За энэ ч бүр урд хожид үзэгдээгүй болох нэ аа. Янз шүү дээ өөр. Энэ нэр. Тань нэг 150 морь өөр хэлж байна наад чи. Ярьсан ярьсан тэрийг бэлдсэн биз дээ. Манай суманд ямар юмны 150 морь өөр байдгийг аа? Ерөнхийлөгчийн цалингаа таны ширээний ар залсан гац морь баруун чигийн уурдаг морь уурнаас өөр юу гэдэг юм? Хамаагүй тэрийг гаргаж ирээ 150 хүн хоёр талд нь энэ тэнд гараад татдаг та. Нэг морь 350 татдаг юм гэж юу байдаг юм? Юу бай? Тэрийг болтугай гарга мэдв. Тэр гаргаа гарга. Тэгэхээр энэ портлоосоос шүхэж боо нэг юм. Чи гоё л шүү дээ. Чи сонс. Манай сумдаа яриа хоёрхан зонттой хүн байдгийг. Нэгэн дарга яваа. Портлоод нь хаанаа болоо. Урдлын гисан дээрээс нэг баахан хүн үсрүүл зайснаруулахгүй бол. За тийм үү юу та нар битгий гаргаж байгаа юм шиг. 15 минутын турш солиот буудал гэдэг шүү. Нэг хүн нэг шүдэн зураас шиддэггүй юм бол. Нээрээ ч тэгж одоо за тэр болохгүй зураад шид мэдв үү? За тэгээд Ачин дараа. Гүхэр нөртөлөл тууж өгөх. Та тэгээ одоо ядаж одоо тэгээд тэр 9 9 81 метр цагаан эсхийг Битгий нэм юм чи. 9 9 80. Чи склад онгойлгоод үз. Хоёр үхэр охтноос өөр юу вэ? Тэр хоёр гаргаад арьсыг дэлгэхгүй юм бол таны муу 69 30 биржийг олох байгаа шүү дээ. Та нар ч яасан муу автобусууд байдаг бэ чи. Ямар нэгэн аргаар одоо энэ хүүхдийн юмыг жоохон болтугай гүйцээ мэдв үү? Надаас надаас ийм л юм шаардаад байгаа. Бас бодит байдалтай юм ярина шүү чи. За нөхөр минь цаашаа сонсъё. За ингээд одоо та энэ дээр гарцсан байгаа шүү дээ. За тийм. Нөгөө 32 гуртаа гутлаа Монгол гутлаа өмссөн ингээд сайхан ингээд зогсож байгаа шүү дээ. Ингээд та ч одоо 23 цагаан шүдээ язалзуулаад түмэн олондоо бэлэн байсан чи баярын ажил гэж үгээ. Үг чи юм бичсэн байна. Туу чи чи одоо миний шүдний тоог хаанаас олоо сонсч байгаа юм. Сум юм чилсэн. Айхтар нарийн бичиж байгаа. За тэр миний үг байгаа биз тийм үү? За тэгээ цааш. Тэгээд одоо ингээд таны энэ үг хэлэх үйл ажиллагааг чинь гадаад дотоодын сурвалжлагчид болон Монгол улсын гавьяат холбооч цэцэн хатагчтай явуулын АЮК станц Монгол орон даяар шууд дамжуулан үзүүлэх юм байгаа шүү дээ. Шууд дамжуул ганц манай бос сумын наадмыг үү? Харин тийм ээ. За энэ чинь ёстой юмаа бодохгүй сүүл болох нэ. Нүдний улаа олгох нь дээ. Байгаа гэсэн тэд нар одоо Ямар юмны гадаад дотоод байдгийг чи ямар Нөгөө адил нөгөө Есүс устгах гэж ирсэн хоёр багшаас өөр ямар юм бэ? Тэр хоёр ч одоо мань өдөөс өөрсгөө царайтай болсон. Анхны цагаан цамцтай хар цуг үүрээд хөөрхөн хоёр хүн тэгсэн. Одоо байхгүй яг бид нар шиг. А тэр хоёр ч гэсэн гадаадын улсууд мэдв үү? За тэгээ. Аятайхан сайхан суулга. Тэгээ тэгээ. Тэр телевизээр зүүн царай юу юм бэ чи? Тэр чиний фантаз баха хүмүүс. Гэхдээ яах вэ? Тэгээ ингэж байгаа даа. Одоо таны үг хэлээд дууссан шүү дээ, тий. Тэгэнгүүт одоо хэсгийн төлөөлөгч, эслэгч Цоодөхүү, туслах Пэрэнлээ гуай хамтаар бие хамгаалах урлагийн гайхамшиг үзүүлнэ. Карате, ушу, таеквондо гэдэг. За 50 гарч 60 шогч хоёр хүн шүү дээ чинь. Наадмын дараагаар нэг хоёр үеийн ажил гаргах гэх нэг үе юм. Яг л гэж. Аа нийт төсвийн нэмийг сонирхоод юм ямар шиг юу вэ? 234 сая 567 912 төгрөг гэнэ. Чи нэг ус намайг алах нь хаа? Чи манай сумын 15 жилийн төсөв байна хойшгүй минь. Хээ за яста боли чи минь. Ийм ихэд байгаа. Та тэр үз. За энэ одоо ерөөс юу бичээд байдаг вэ? Энэ арай тэнд болж энэ юу гэнэ? Сумын засаг даргын хэлэх үг гэж үү? За болж байна. Алд бие минь үү алдар бол алдар тугай. Ахуй төр минь үү буу алдар тугай. Ямар аймаар том эхэлж байгаа энэ болж байна. Намайг арай Чингис хаан гэж бодсон юм шиг байна. За тэгээ цааш. Ийнхүү засаг дарга чанга дугаар жахран хэлснээр жахраад тахтай яах. Зүгээр хэлснэ гэж боддоггүй юм байна. Баруун гараа дээш өргөж бүсээ мөрөндөө зүүгээд. Нутгийн ард түмэн минь ээ, та бүхнийхээ амьдрал амжиргааг дээш нь татах болно гэж бахиран хэлснээ цусан тангараг үлднэ. Алхны над хөгч намайг. Аа? Юу болоод байна юм чинь? За тэгээ цааш нь. Ийм хэлсний дараагаар сумын цэвэрлэгч Цэцэгмаагийн охин нэг сум барьж ирээд мэхийн ёсонд өгөх мөлгөө. Түүнийг засаг дарга барьж авч тоомжир өвдгөн дээр хуг цохиж хаяа. Дахин гаран өргөн юм шаардахад цэвэрлэгч Цэцэгмаагийн охин таван сум нийтлэн барьж ирээд засаг даргад мэхийн ёсонд өгөх мөлгөө. Бас мөлгөө те. Үүнийг засаг дарга барьж аваад өвдгөн дээр чаг гэгчин цохиод өвдсөн болдоо орилж гашгиран дахин нэг зогсноо дийлхэн болж юм хуманд хөшиж гинүү. Юу вэ чи? Бүр аргаан барсан байдалтай ийш тийш гүйж харайн газар эвхрэн унаж хугалахыг оролдон сумын нягтлан Баттулгатай хамжин яах учраа голхоон байсан болтоо аргаан барж аржаагаа алдан юу. Одоо айдаа дээр биш аа? Адаг сүүлд 3 минутын турш ухаан алдаж унана. За хөө чи надад бүр нэг жүжиг тоглуулах юм аа? Ой ястаа нэг үг хэлэх тоолдоод ухаан алдаж унаад бол чи сумынхаа яах болж байна чи. Тэгээд юу вэ? Нийт нэгэн саналыг нийлүүлэхгүй болбоос бид энэ сум мэт хугарахгүй байх болбоо. Миний аваа биш. Нөө өчигдөр энэ хойлгон дээр гарч суучхаад би нацад орж байна. Жоохон юм дууцсан боллоо. Онгод орлоо гэж хэлээд явсан. Ингэж онгод оруулсан юм байна да. Аваад гач. За нөхдүүд нь тэр яах вэ? За одоо энэ сум болдгоор нь болгоод аятайхан явуул юм мэдүү. Тэрнээс гадна таны бас зүрхийг дэлгэрэх нэг юм байна. За яасан? Одоо энэ хажуу талын нөгөө хангай сумынх 80 80 жилийн хийж байгаа юм байна. За. Үгүй тэгэл тэр бов морь сур байна одоо жигтэй гэх. 69 гин юу л мотоцикл гин одоо. Их гээд байгаа их гээд. За тэрнээс дор орж болохгүй шүү. Үгүй тэгээ цус. Одоо энэ манай сумын нөгөө бөхчүүд нөгөө л одоо уяач буяа хурдан морь сур бүгд хангаа 80 руу яваад гэж. Яг ноднин манайх 80 ингээд хамаг юм бараад энэ жил нэг бай. Манай сар чинь бүгдээр яваад өглөө гэж. Тийм болж Харин ямар сонин юм бэ? Манай гудамж нэг ч газар баяр өдөр. Манай эхнэр хүүхдээ тэр бүгд хажуугийн сум руу явчихсан байх юм. Тийм үү. Ямар шиг. Манай нохой хүртэл надад өсөг явсан. Яс их замдаа нохой байдаг чинь. За нөхдүүд минь за ингэж тулаагаад илгэж байгаад энд хажуу сумынхан сонсох бол нүдний булаа боллоо гэсэн. Бас тамдаа. За тал тал тийшээ тараад яв мэдүү. Суманд ямар л хүн үлдсэн бай. Бүгдийг дуудаж авчир. Сумынхаа наад бид хийхээрээ нэг хийх бол мэдүү. Тамдаа. Шүү шүү. Яасан юм бэ? Чи сумынхаа намайг үл тоосон. Ядаа ажилтай байна. Юу чиний ажил гэдэг тийш үү? Муу харин хангай сумын наадам дээр авахын хуушуур зарж байгаа байх. Тэгээ тосондоо ирж яваад над баригдахгүй юу? Хөө. А суу. Сууцгаа сууцгаа. За суу. За оноо минь чи нэг 20 30 хүн байгаа юм шиг аа. За чи 31 30 40 хүн байгаа юм шиг. Тэгээ дор дороо нэг хэдэн хүнийг агаа цоодон хүүгаа. Та маа бас цуг байж мэдүү. За яа бас. Ой, манай сумын за одоо засаг дарга гараад ирэв сайхан. Шургахаалаа жоо. Баяр хөөртэй байна шүү аа. Олон хүн байгаа. Хамгийн гол нь олон хүн байгаа юм шиг. Эхлэв дарга. За эхлэв. За. Ярууг шигүүд ханзалж ятга эвдэж чонолов. Тэнгэрийн үгийн газар зойж. Засаг дарга үг хэлэхээр гарч ирнэ. За 11 бүлээ үжиг сүртэй ойртоо. Хэлж байгаа үгний царайг засаг дарга гарч иж бидний хаваад чоноолоо багтаа. Явтар дарамжиж байгаа шүү. Эрхэм мөндөд наадамч та. Эрхэм мөндөд манай сумын ард иргэдээ. Хэдүүлээ наадмаа сайхан хийх болно. За яг манай сумын ард иргэд цайчууд маань сумынхаа наадмыг байг болоод явсан сүрхтэй. Яг ба би арга хэмжээ авна. Гэхдээ өнөөдөр манай сумын сайчууд цуглажээ. Манай сумын алдагдтууд цуглажээ. Манай сумын хүн сайтнууд нь зөвлөж байна. За чи битгий дамжигнаад байгаа чадчих. Дараа бушууж байгаа юм шиг болох шиг. Тэгэхээр өнөөдөр би бүхнийхээ байг нэмнэ. Би өнгөт телевизэр өгөх болно. Өнгөт телевизэр шүлэгтөө. Сумын засаг дарга телевизэртэй шалаа, телевизэр хүч ялаа. Ингээд наадмын ажиллагааг дээсний мэдэгдье. Сумын туг явлаа! За түгээ залуучууд босонгүй юу ч наа. Би харин боцоо. Ямар янзын туг гэхээр энэ туг байна гэж. Нөгөө 9 хүртэй цагаан тугийг чинь хажуу сум руу аваа явж таны ширээн дээр өсдөг. Харин тийм л байна. Арай жижигч байна хүмүүс. За яа. Шүнэ хүн барих удаг аяга дээр тугаа тавилаа. За энэ сайн яа биш дээ. Эрхэм хүндэт наадамчдаа. Сумын туг намирсаар сайхан орж ирлээ. Энэхүү одоо манай бүх ихэд нэ бүхөөс наан одоо сайхан тугаа гэж уулуулаа. Олон чимэг. Олон чимэг наад би төв хүмүүс дээр ирнэ үү? За яасгаар тоолоо авч зүгээр одоо дуугаа. Ой, тэр дуулаагүй нэ. Ой, чи юм зайдаад асах байх та чи. Юм. Би сайхан баригдвал мэдүү. За бос, за бос бүгд аа зоригтой шүү аа. За бос. Сайхан залуучууд баригдахгүй хаа хайчдгийг. Бүгд баригдах. Бүгд баригдгээд явах юм байхгүй тааж баригддаг мэдүү. Ихгүй яадаг юм. Эрхэм мундаг наадамчдаа. Эрхэм мундаг манай сумын ард иргэдээ. Дэлгэр хангай наадам энэ чулуул эхэллээ. Ээд тэнгэрийн нарыг газар дэвсэн эхэллээ. Эрхэм мундаг наадамчин чи ганц муу тамж тимээд үзсэн баг шүү дээ. Эрхэм мундаг наадамчин тамжид тимээ минь ээ. Одоо манай урдан уран сайхны номероор манай сумын наадам эхлэх гэж байна. Өнөөхөн дуулахгүй. Одоо наадам эхлэх гэж байна. Наашаа хэлээд байх юм аа. Цаад ирж байгаа хөгжлөг харж болохгүй юу? Манай сумынхан бөөнөрөө байсан. Хичнээн сайхан албаны зүйлүүд дасчаа. Хүмүүнээ цаад ирж байгаа хөгжил зүүн боллоо одоо. Мундаг наадамчдаа наадмын талбай дээр битгий унтаад байгаарай. Тэр бүгд. За зүйтэй сайн байна. Эгийн даваагаа эхэлье. Эрхэм хүндэт наадамчдаа за. Эр бэрэн тэгшэрсэн хүчтнүүд маань заан арслангууд маань наадмын төв талбай дээр дивэн дивсээр гарч ирцгээж байна. За манай зүүн талын тэргүүн магнаад манай сумын засаг даргын тамгын газрын харуул онон баруун талын айд түш хичээлтэй. Баруун талын тэргүүн магнаад манай сумын нягтлан Баттулга нар тэргүүлэн гарч иржээ. За сайхан тийм ээ. Өөш. Баригдсан ёхоо шиг хаашаа ирдэг юм бэ? За манай залуу бөхчүүд маань за битгий тал засаад байж. Ой наа чи баригдахаас өмнө унцгаа юу түшээд сайхан байдаг. Засуулан сайхан түшээд нэг ядаж баригдуулаарай хөөш. Дарга мухтулаа яаж вэ? Ай та гунагч гэснээр авахгүй. Цаад гар очиж болзгүй хүрээд гунаглаа. За ингээд манай Нягтлан Баттулга манай одоо ам огтулаа авахаар явж байна. За зүйтэй. Өө чи хөөш наад тухай юм бүжгэнд хүрч байгаа юм шүү дээ чи ингэж үрээд тахтай яа. За манай Баттулга. За ган ой ой ой. Ой нэг хүнтэй нэг хүн баригдсан шүү. За манай Төвшинтүр оноо хоёр одоо ингэж тунж үлдсэн болтой байна. За энэ барилдаа бол ид сонирхолтой болох болов уу гэж бид одоо найдаад байгаа. За зүйтэй. Ээ ай энэ нарийн шүү дээ. За энэ гайхалтай нэг хийлээ дээ. За энэ янзын нэг өө нааш тойроод явчлаа. За энэ наанаас энэ хараа. За энэ наалбан их шиг юм боллоо. За энэ дүүгүр гэдэг мэх одоо ойр үзэгтэй юм их гарч ирж байна. За дүүгүрс биш юм аа. Толгой юм гэдэг нэг мэх одоо явж шиг байна да. За манай нэгийн даванд манай онон давжээ. За жоохон суу халуун цай уу цай хойш. Оо хөөе. Оо хөөе өнөө мэхэн дуусаагүй. За за. Хэм урт настай удаан жаргалтай мэхээ. Чи хаа хүрээд ирэв хөөе? Аа гэж нэг зуугийн өндөө авшиг. Хонохгүй шиг болооч. За энэ аа сайхан дахимаа. За манай нэгийн даваа манай Нягтлан Баттад маань одоо эртээ бэртээ тун сайхан хийж одоо нэгийн даваанд төрүүллээ. Эрхэм хүндэт наадамч та. Манай Саруул сумын маань наадам тун сайхан үргэлжлэж байна. Одоо ингээ хоёрын даваандаа Чигээ шууд үзүүр дөрөв болчих шиг дээ. За үзүүр түрүүн тунд үзүүр түрүүнд маань лалгуулсан манай хоёр бүх одоо барилдах гэж байна. За энэ хоёрын одоо хэн түрүүлсэн одоо өнгө зурагт авах гэж байгаа. За манай он одоо ихэнд ядраагүй. Буцаж яваа нүүдлийн шувуу шиг хаашаа зэлэгдэж гэж. За энэ хоёр маань одоо бид хүчээ гаргадаг цаг. За хангардын дэвэлтэй юм янзын сайхан дэвж байгаа шүү. За. За ерөөсөө одоо за ингэж дивж байгаа хугараад унах бай тээ хөөж. За барилдаасаа таагалцсан сайхан. За. Яаж юм бэ? Яаж юм бэ? Энэ ч одоо ямар гээч юм их одоо авч байгаа чи. Наадах чи яа. Нөгөөгийн зодгийг бүр аваа. За одоо бүх зогсолтоо шинэ их сонин өрсөлдөөнтэй хайхтар. За энэ одоо За энэ удаан ноцолдох юм бол өмнө нүцгүй шижтэй болоо ярьсан шиг байна юусэн. Одоо бол чи тэр үгүй чи байх. Ой чи юу вэ? За энэ засуулынхаа дээлийг бодоохлоо гайж та энэ одоо энэ ямар янзын юм хэр юм бэ гэдэг чи. Үстээ. За мэдээ. Ой! Оо, чом чи юу өнгөрөөд дуусах юм даа. Өө бүндэрснийг тооцож байгаа юм уу? За. За эрхэм хүндэт наадамчид одоо ингээд манай сумаас шинэ заан төрлөө. Одоо ингээд сум энийг хүнээс. А чи манай сумын арай дүнгээр хулгай хийдэг чи баха. За юу? За юу гэж. Харж гинүү. Нөхөр энэ чи миний хөөрөг тууж яваа хөөш. Хайгаад олохгүйсэн та нар намайг нэг хөөрөгтэй байлгаж болох уу болохгүй юу? Аа за чи юу нааш мэдүү. Дарга нэг амлцсан. Манай гэрт очоо манай зургтыг туучаад ир мэдүү. Сайхан юмд ороогод аваад гол мэдэж болохгүй шүү. За та хэлсэн шүү. Юу хэлсэн шүү. Чи өөрөө бабба хөөш. За бид хормын дараа манай сумын түрүүхийн бай хулгайлж хулгайлж явах уу? Өөрөө умар нэг болно. Хүмүүс их дуучин юм а чи. Би ингээд аваад ирдэг. Би яг аваач харцаа. Юу за гэж чи би За сайхан над чи. Яаж яасан үр дүн энэ түвшинд төргөө. Нааш чи. За яваа. Яасан хөө яах юм чи. Хоёр хүүхдээ наадмаар нэг сайхан хуш хүрээж өгье гэж бодоод ширээн дээрээ махаа яг гэсгээгээ сууж идэл хотон чимэг орж ирээд махыг нь аваад явлаа. Нарийн бичиж орж ирээд ижид өгч ирсэн намайг нь аваад явлаа. Арга байгаагүй арга байгаагүй. Арга байхгүй чи юу гэдэг чи. Үгүй юу зурагтаар наадмын нийлүүлэлт сууж байгаа доошоо тонгоогоод нэг хог аваад босоод ирэхэд зурагтыг нь хулгайлаад аваад гараа явж байна. Яг ч байгаа бэ гэсэн чинь дарга аваад ир гэсэн юм а бүхий шагналд өгөх гэж байгаа юм. Бурхан чи чи. Яасан бэ? Яг вэ за загинж байгаа явуулч та. Малгайгаа. Өөрөө ингэсэн юм аа би авбаа. Хөш. Та зурагтаа түр манад аваачиж тавьж байгаа. Маргааш нөгөө өдрөөс өгч болохоор байлгүй. Паспорт чи байвал аваад ирээрээ дараад нь. Юу гэнэ дараа. За эрхэм хүндэт наад манайхан хайчаад байна хөөж нөхдүүд. Юу? За. Чи тэ юу болж байна чи? Дураараа. Үгүй ядаж нөгөө нөө түрүү бүх маань хайч. Түрүү бүх байцлаас байгаа байгаа. Байгаа байгаа. Анна арай ч Арай дэндүү чи хайч ба. Энэ сумын улсууд маань хайч юм чи шагнал гарт болох ёстой болох гээд байдаг. Намын юу дэвтэр ном юм бэ? Дэвтэр ном биш ээ наадхаа түр авч бай мэдүү наа чи нөгөө зурагт чи паспорт. За, наадах аваад ирсэн. Яасан бэ шүү? Үгүй нээрээ бодоод үзсэн чинь миний муу үеийн сумынхаа наадмыг хийх гэж ядаж. Би чамд уурлаад яах вэ? Ер нь би чамайг ойлгохгүй хэн ойлгох? Чи нэг юм л ухаантай шүү. Нэгэнд амласан юм чинь над байгаа нэмээд над байгаа өгч. Дээр нь биш миний үгүй. Энэ мөнгө аяг юм босох юм уу, чи ингээд дандаа хүн зэм зүгээр өгч байгаа юм чи. Зүгээр болно. Эцэг эхийн буянд 2 3 юм цугларсан. Болно, болно, болно. Наадмаас дуусна. Юм байж. За тэгээд яг. За манай сумаас шинэ зам төлөө. За ингээд аз жаргал сайн сайхныг хүсье. За баярлалаа. Надад ашиггүй чи одоо яагаад нэг л ил хөл оргиод байлаа тань. Манай сумын наадам арай их бол дууссан дээ. Хэдэн сайхан хөгчүүд ирээд эвч юм тэнгэр нисэж хальж байгаа юм шиг, тэнгэр дүүлж байгаа юм шиг санагддаг байж билээ. Яагаад нөгөө далай эзэн сайхан бэртэй мөх байж. 2 3 3 газар ухаа. А дээд байж билээ. Тэгээд тэнхээ төв байж билээ. Тэгээд тэр наадам ч олон дундаас би гарч ирээд далай цэрэн давсан, далай цэрэн давсан гээд сайхан байдаг гэж. Та нар чи одоо яагаад л киноны хэсгээс ярьцгаагаад байгаа юм бэ чи? Кино шүү дээ. Тэр үе чи гард магнаас өөр кино гардаггүй байлаа шүү дээ. Тэг нээрээ тийм дээ. Таны мэндэ. За наадам яваа дүүрч. Нийлж яваад нэг хадлан тариалангаа хийгээд хиймсэн. За тэгвэл дараа жилийн наадмыг тангин л сайхан хийх юм байгаа шүү. Аа хөөрхий. Дараа жилийн наадам хол байна даа, хол байна. За, муу юм биш. Наадам ч яг байна. Манай очиж нэг аяга цай ууцгаая. Тийм чи наадам чи манайд очиж цай.